За, нитрат анион агуулсан чанарын анализыг туршъя. Үүний тулд натрийн нитратын уусан хуруун шилэндээ тасалж авна. За, нитрат анион болон натрийн катион нь өнгөгүй байдаг. Ийм учраас уусан малын өнгө өнгөгүй харагдаж байна. За, натрийн нитратын уусан мал дээрээ хүчиллэгжүүлж хүхрийн хүчтэй уусан малаас бага зэргийг нэмнэ. За, ингээд дээрээс нь концентрацтай хүхрийн хүчилд найруулсан дифениламины уусан малаас нэмнэ. За, энэ C6H5 хоёр дахин NH гэсэн томьёотой бодис. За, энийг концентрацтай хүхрийн хүчилд уусгаж бэлтгэсэн. За, дифениламин нь нитрат ионтой харилцан үйлчилж тод хөх өнгийн нэгдлийг үүсгэнэ. Тод хөх өнгийн нэгдэл үүссэн байна. За, үүнийг хутгаж бодисын өнгө, төлөв байдлыг ажиглая. За, тод хөх өнгийн нэгдэл үүсснээр дифенил аминаар нитрат ионыг илрүүллээ.